Эхний мөчөөс л би чамтай хамт байсан. Ээж аавын чинь хайрын нүүлийн тэсрэлтэнд энэ ертөнцөд чамайг үүсгэх тэр л агшинд. Өөдөсөх нь үд лугаа эхийн хэвлийд байраа эзлэхэд чинь өчүүхэн зүрхний цоглох хэмнэл бүрт чинь би байсан. Хилд орж шулганахаас чинь өмнө, хөлд орж дэнжигнэхээс чинь өмнө, ээжийн аавтайгаа танилцахаас чинь өмнө, энэ тэрийг ойлгохоос чинь өмнө би байсан юм аа. Хэн нэгэнтэй хөөрөлдөн инээлдэхэд чинь, хэнд ч юм гомдон уйлахад чинь хэзээд би амьдралд чинь байсан. Хэн ч мэдэхгүй ч би байсан юм. Хаа ч явсан хамт л байсан. Оюулаа. Хайх хэрэггүй. Би өөрөө хэлье. Үл итгэлд чинь, үзэн ядалтанд чинь, үгээр үл илэрхийлэм хайранд чинь, үндэс язгуур шүтлэг бишрэлд чинь, бодсон бодол бүрт чинь, борхон зүрхний цохилт бүрт чинь би байсан. Намайг чи мэдээж үгүй байхад нарт ертөнцөдөө би л чамайг танилцуулсан юм шүү дээ. Сайн муу, сайхан муухай гэлтгүй. Сүүдэртэй шүүдэртэй, гэрэлтэй туяатай гэлгүй. Сав ертөнцөд хоёул хамт л ирсэн юм. Тийм шүү. Чамд би зовлонг мэдрүүлж, чамд би шударга бусыг таниулж, чамд би ичих зовохыг үзүүлж, чамд би эргүү мулгууг харуулж, чамд би чиний гэх онцлог бүхнийг өгч, чихэнд чинь чиний чадахгүй болгоныг би шивнэсэн. Ухаан орохоос чинь ч өмнө би байсан. Уучлал гуйн буруугаа хүлээхэд чинь би байсан. Уураг тархинд ёс зүй гэж үүсэхээс ч өмнө би байсан. Угтаан бол он тооллоос ч өмнө би байсан шүү. Адам нүцгэнээ мэдэж ичихээс өмнө аргагүй түүнээ халхлахад ч би байсан. Би үнэндээ хүлээгээгүй зочин, бидний хэлдгээр уригдаагүй гээч. Эхэнд ирээд эцэст нь явагч энэ үхэндээ гэхэд хүчирхэг шүү би. Эргэх цагийн хугацаанд итгэл минь аюултай баяжсан юм. Ээж аавынхаа сургаалыг сонсоход чинь, энэ амьдралд амжилтанд хүрэх гэж мацахад чинь, шашин шүтлэгт даган баясаж сайн муугийн учрыг ухаарч чадахад чинь хэлсэн үг, хийсэн үйлдэлээ ажиж хэдтэй диваажинд очих замаа засахад чинь би байсан. Үеийн хүүхдүүд чамайг шоолохыг би сонсож, үнэндээ хүчгүй л буруутай гэдэгт итгэж байхад чинь, үнэлүүлж чадахгүй даргынхаа өмнө гудаан зогсоход чинь, үнэндээ өмөрөх сэтгэлийг чинь тэвчиж, үхэнц царайлан толидох чиний үгээгүй мөрөөдөх шунал бүхэнд чинь хүчирхэгжсэн юм аа би. Юу гэж сонс одоо юу чамайг бас намайг илэрхийлдгийг. Би өрөвдмөр жаалхан бүсгүй. Би өөдийн заяагүй өнгө дарьст. Би өөдгүй муу жүүд хүн биш. Би өнөөдөр ижил хүйстэн нийгмийн шаар. Би юу ч хийж чадахгүй тахир дутуу. Би бүдүүн, би өндөр, би одоо, би тэнэг, би архичин, би авьяасгүй, би азгүй, би араатан, би алуурчин. Би өөрийгөө юунд ч хувиргаж чадна. Би өөрийгөө яаж ч өөрчилж чадна. Хүсвэл би хог шороо баас шээс, хүсвэл би хорон санаат нийгмийн шавх руу, хүсвэл би буруу гажигдаг хогийн тантан, хүсвэл би хэнийг ч үл хайрлах зэвдэг зүрхтэн. Чи надаас явж чадахгүй. Чамд л гэж хэлэхэд хэн ч явж чадаагүй юм. Зайлж надаас зугтсан нь үгүй. Зайгаа аваад холдсон нь ч үгүй. Миний үлдээх зовлонг чи дийлэхгүй. Маргааштай үлдээж үрдээ өвлөнө. Магадгүй чи айж байна уу? Маргаангүй чи шаналж байна уу? Зүгээр дээ. Санаа бүү зов. Зуунаас зуунд дамжин явна би. Зөвхөн чиний л хувь тавилан биш юм шүү. Зөрөөд өнгөрөх хэн бүхэнд би байх. Үнэхээр чамд туслахын тулд үнэн төрхөө би далдалдаг юм аа. Төгс төгөлдөр дүрийг бүтээж төсөөллийн чинь жаргалтай нэгэнд би хувирдаг юм. Хүрч чадамгүй амжилт чинь миний нэг дүр. Хүнд баймгүй гоо үзэсгэлэн нь миний бас нэг дүр. Харах бүртээ өөрийгөө голох чи бас миний нэг дүр. Хачин нэг хичээсэн ч хэрэгжүүлж чаддаггүй ёс зүй. Миний нэг дүр. Үүндээ чи хямарч байвч үнэндээ хяналт тавих нь л чиний үйлдэл. Өөрөөр чи намайг яахаа мэдэхгүй тул өөрийгөө хуурч намайг нуудаг. Хаана нуух нь харин сонин. Харахгүй байлаа ч мэдэрдэг чи намайг. Хар тамхинд архинд чи намайг нуудаг. Халдвар мөнгөний улаарсан тэмцэлд чи намайг нуудаг. Харанхуйд уймран суух гутралдаа чи намайг нуудаг. Ханаж чаддаггүй хуйл тачаалдаа чи намайг нуудаг. Зүгээр дээ. Хүсснээ хий. Зугтаж чи надаас чадахгүй шүү дээ. Хаашаа ч гүйх хэрэггүй. Хаана ч хүрсэн би байх л болно. Би бол чи. Чи бол би. Бид хоёр амьдралыг хамтдаа туулнаа. Өдөр шөнө аль нь ч бай. Өөдөө уруу хаашаа ч бай. Би бол чиний хязгаар. Чи бол миний хязгаар. Хамаарал өвчнийг би өгсөн чамд. Хармын сэтгэлийг би бас өгсөн чамд. Хар хор, айдас хүйдэс, хүчирхийлэл, хүйтэн сэтгэл гээд хүнээс гарах харш бүхнийг харамгүй чамд бүгдийг би үйлсэн. Тийм ээ. Би бол чи, би бол багш. Одоо чи ойлгосноо? Орчлонгоос юу хүсэхээ мэдэв үстэй. Хамаарч донтох сайн биш гэдгийг. Хар хор, айдас хүйдэс юу дагуулдгийг, хүчирхийлэл, хүйтэн сэтгэл хэрэггүй гэдгийг. Хачирхалтай ч би чиний багш гэдгийг. Би бол чиний бараан тал, бусдад үзүүлдэггүй хүйтэн сүүдэр чинь. Бүр гүнд хэвтэх түгжээтэй авдар. Бүхнээс нуусан чиний айдастай сэтгэл. Амьдралаас авсан бүхнийхээ төлөө талархаарай надад. Авах л ёстой гэх муйхар шүнэл хоосон гэдгийг ойлгосондоо таларх. Ойлгож байна уу би хэн гэдгийг? Өөрийгөө үгүйсгэх чиний итгэл, өөртөө гомдсон чиний сэтгэл. Эргэн сандаа санал та. Тэр нэг зэврүүн өдөр. Тийм ээ, энэ бол би гэж бардам хэлж чадаагүй юм аа. Чи бага зэрэг толгой худааж байрнаасаа ухарч бусдаас нуугдсан юм аа. Чи хэлсэн үгээ үйлдэлтэйгээ буцаагаад зогссонгүй. Чи харин ч бүр үгүй энэ бол би биш гэж өөрөөсөө урвсан юм.